За хамгийн сүүлийн бичлэгээ оруулснаас хойш 3 сар болсон байна. Яг одооноос нэг сарда 4-5 бичлэг хийгээд нэг сувга ам оруулахаар хамгийн ихний бичлэгээрээ Берсеркийн мөсөн уулын талаар ярьж өгөхөөр бэлдлээ. 1989 оноос хойш бүр One Piece-оос өмнө паблиш хийж эхэлсэн 37 жилийн түүхтэй манга учраас энэ iceberg дээр фануудын онол, lost content, fan base, community гэд өөр юу байдیں Берсерктэй холбоотой бүхэл зүйлс багтсан байгаа. Бичлэг эхлэхээс өмнө насанд хүрэгчдийн юм их гарах учраас бага насны хүүхэд үзэж байгаа бол өөр бичлэг үзээрэй. Берсерк 1997-нд Oriental Light болон Magic Studio-ийн хийсэн Берсеркийн хамгийн анхны аниме адапташн. 25 ангитай энэ аним дээр Берсерк Volume 1-ийн багахан хэсэг ихэнх ангиуд дээр нь Volume 4-өөс 13 хүртэл Golden Age arc-ийг харуулдаг. Төсөв нь маш бага байсан болохоор сүртэй том тулаан цөөхөн ч гэсэн гараар зурсан iconic manga панелууд нь одоо ч хүртэл үнэхээр тасархай харагддаг. 1997 оноос хойш бараг 30 жил өнгөрч байхад гарсан хамгийн шилдэг бас мангатайгаа хамгийн ойрхон адапташн. Берсеркийн зохиолч Кентаро Миура зохиол дээр нь оролцсон ч яг мангатайгаа адилхан байдаггүй нэлээд том өөрчлөлтүүд Берсерк 1997 дээр харагддаг. Хамгийн том жишээ нь Skull Knight-ыг харуулхан битгийхэл аним дээрээ огтхонч дурддаггүй. Яг энэ хэсэг нь болохоор Берсеркийн мангаг нь уншиж байгаагүй хамгийн анх анимег нь үзэж байгаа хүмүүст төгсгөлийг нь бол ойлгоход айгүй сонь санагддаг. Ягаад тэгэхээр Skull Knight гарч ирж Guts-ыг авраагүй. Guts яг ингээд өөрөө Eclipse-с гарсан юм шиг харагддаг. За тэр жахав энэ анименээс хойш Берсеркийн аниме адапташнууд бол ер нь л өөдлөөгүй. За түрүүн энэс хойш өөдлөөгүй гэсэн маань учиртай. Game Boy Studio 2016 онд One Punch Man Season 3-тай өрсөлдөхүйц хэмжээний аимшигтай анимыг хийж байсан. Эхний season нь 2016 онд, дараагийн season нь 2017 онд гарч хүн бүрийн нүд чихнээс цус гаргасан нэг тиймэрхүү аним болсон. Үйл явдлын хувьд Volume 16-аас 29 хүртэл үйл явдлыг хайлталтал харуулдаг. Black Swordsman arc байхгүй, Lost Children arc байхгүй. За ер нь тэгэл ихэнх манга дээр гарсан үйл явдал чухал хэсгүүд ерөөсөө байдаггүй. Тэгээд яагаад намайг ингэж их муулаад байна гэд гайхаж байгаа үзээгүй хүмүүс байвал та нарт зүгээр трейлерын хальт харуулъя. За тэгэл трейлер нь юм байгаа юм чинь тэгэл аниме нь бол ер нь ойлгомжтой шүү дээ. Берсеркийн триложиг Studio Force гэдэг студи хийж 2012-оос 2013 оны хооронд нийт 3 анги гаргаж байсан. Энэ 3 бүрэн хэмжээний кинонууд дээр яг Берсерк 1997 дээрх шиг Volume 4-өөс 13-ийн үйл явдал ерөөхдөө Golden Age arc-ийг л гаргадаг. Яг өмнөх анимуудтайгаа адилхан маш олон чухал үйл явдлууд бас дөрүүд бол ер нь гардаггүй. Берсерк 1997 дээр гараагүй Skull Knight Eclipse үеэр гарч ирж Guts-ыг авардагч өөр чухал дөрүүд одоо жишээ нь Wild ч юм уу ерөөсөө гардаггүй. Хэрвээ манга уншиж байсан хүмүүс байвал ямар амар нөхөр вэ гэдгийг мэдэх бах. Энэ триложид фанууд бол ер нь сайнтай муутай л ханддаг. 3 ангид багтаах гээд хитрхи их яарснаасаа болоод дөрүүдийн хоорондын чухал диалог хэсгүүд гэхээс илүү акшн тулаантай сценээр ер нь дүүрэн байдаг. Studio Force-гийн хийсэн бас нэг тэнэг үйлдэл нь болохоор 2016 оны анимд ирэх шиг айгүй их 3D CGI хэрэглэсэн нь толгой дээрээ чулуу шидсэн үйлдэл болсон. Угаасаа аним дээр CGI ер нь нэг тийм сонио харагддаг штэ. Нэг юм наан цаана нэг сонио харагдаад. Бусдаар бол ер нь үзэхэд ер нь даагүй. Berserk Memorial Edition нь Studio Force Kentaro Miuraгийн дурсгал зориулж 2013 онд хийж байсан 3 ангитай киногоо жоохон ремастер хийгээд 13 ангитай аним болгож гаргасан. Trilogy дээр байсан 3D CGI сценүүдийг нь арай засаж сайжруулад 2D болгоод Trilogy дээр байгаагүй маш чухал бас үзэхэд нэг тийм гоё мэдрэмж төрүүлэхээр нэмэлт сценүүдийг нэмсэн байдаг. Guts theme нь Susumu Hirasawaгийн бүтээл Berserk 1997 дээр Guts-ийн дүрийн хөгжүүлэлт явагдаж байгаа маш чухал үед ард нь явдаг дуу.
Guts-ийн theme гэхээр яг Guts шиг badass дүр тохирсон нэг тийм funk ч юм уу, аль эсвэл нэг тийм metal rock тиймэрхүү ая гэж бодож байвал эсэргээрээ яг чив чимээгүй тал дээр юу ч бодохгүй зүгээр л хэвтэж байгаа юм шиг ахин дахин сонсоод л аймаар нэг тийм гоё мэдрэмж төрүүлдэг. Prototype нь Berserk-ийн Chapter 1 publish хийхээс яг 1 жилийн өмнө Kentaro Miura яг өөртөө байсан хамгийн анхны санаануудаа ашиглаад Berserk-ийн Prototype-ийг хийж байсан. Berserk-ийн Prototype Berserk-ээс баг саг зүйлээрээ өөр өдөг. Guts сохорсон нүдэндээ хаалт зүүдэг. Brand of Sacrifice нь хүзүүн дээрээ биш, цээжин дээрээ гих мэт өөрчлөлтүүд байдгаас хамгийн том өөрчлөлт нь Prototype-ийн Guts зан чанарын хувьд яг л тухайн үед байсан shonen манганы дөрвчиг нэг тийм мардсан хошин зантай апостолуудын эсрэг тэмцэж байгаа шалтгаан нь ээжийнхээ өшөөг авах гэж байгаа гих мэт өөрчлөлтүүд бол байдаг. Kentaro Miura нь 1966 оны 7 сард Японы Чиба хотод төрж багасаа л өссөн орчин нь дүрслэх урлагтай ойрхон байсан болохоор зураг хоббитой болсон байдаг. 18 настайдаа Hajime no Ippoгийн зохиолч George Morikawaгийн тусалгаар ажиллаж 18 настайдаа л George Morikawa чамд заах юм огт алга гэж хэлүүлэхээр хэмжээнд аль хэдийнэ хүрчгсэн байсан. Hajime no Ippогоос хойш хэд хэдэн манга дээр ажиллаж байхдаа Berserk-ийн Prototype-ийг хийж 1989 оноос хойш 30 жил Berserk дээр ажилласан. Хэдхэн зурганд л олон нийтэд хүрсэн тун чимээгүй мангагаа хийж байгаад 2021 оны 5 сарын 6-нд өвчний улмаас харамсалтайгаар нас барсан ч түүний хийсэн бүтээлээр нь одоо хүртэл хүмүүс дурсан сансаар л байна. Hayatos гэдэг үгийн утгыг мэдэхгүй хүн байвал хийж байгаа зүйлдээ завсарлага авсныг нь Hayatos гэдэг. Яг энэ диаграм дээр харагдаж байгаагаар Kentaro Miura жилд хэдэн чаптер хийснийг нь харж болно. 2007 оноос хойш айгүй ойрхон завсарлага авч байснаа 2013 онд таг алга болж байгаад нэг л чаптер гаргаж байсан. Хэрвээ Berserk-ийн мангаг нь уншиж байсан бол яг энэ Hayatos-тай үед гарч байсан панелууд ямар их дитейлтэй зурагдсныг мэдэх бах. Berserk-ийн мангаг яг энэ хэвээр нь өндөр чанартай байлгах гэж их урт хугацааны завсарлагуудыг Kentaro Miura авч байсан. Berserk-ийн мангаг нь уншиж эхлэхэд хамгийн ихний панел дээр Guts эмэгтэй апостолтой юу яаж байгаагаар манга эхэлдэг. Сайн анзаарах юм бол энэ апостол нь Corcus-ыг Eclipse-ийн үеэр алдаг апостол байдаг. Guts энэ апостолтой юу яаж байгаа нь яг хүссэндээ биш, апостолыг өөртөө ойртуулж алах гэж л ийм зүйл хийдэг. Kentaro Miura нэг ярилцлаган дээр тухайн үед Guts-ийн backstory-г нэг төлөвлөөгүй байсан. Бас Casca-гийн талаар толгойд нь жорж ирээгүй үе болохоор тэгээд Guts Casca-г апостолаараа нь тавьсан. Susumu Hirasawa гэдэг хүн бол Berserk 1997 анимийн саундтрак дээр ажилласан хөгжмийн зохиолч хүн. Berserk 1997-оос гадна Sword of Berserk, Guts Rage, Berserk Millennium Empire Arc гэдэг хоёр тоглоомон дээр Berserk Golden Age Arc Trilogy 2016 оны Berserk-ийн саундтрак дээр ажиллаж байсан хүн. Гэхдээ бусад саундтракууд нь бол Berserk 1997-гийн саундтракийг нийлээд барахааргүй. Outtake гэдэг нь сүүлийн вершн дээр гараагүй blooper funny scene-уудыг outtake гэдэг. Berserk outtake-ууд нь 1997 оны англи даб дээр дуу оруулсан дуу оруулагчдын хоорондоо маазарсан или scene-уудыг хэлдэг. Хэрвээ бүтнээр нь үзхийг хүсвэл YouTube дээр байдаг. So, which one of you is Goku? Put Your Glasses On гэдэг мем бол олон жил болж байгаа мем. Berserk-ийн 1997-гийн opening дээр явдаг Tell Me Why гэдэг дууны үгтэй холбоотой. Уг нь дууных нь үг нь Put Your Glasses On гэдэгч vocal-ийнх нь акцентээс нь болоод Put Your Glasses On гэдэг юм шиг сонсогддог. Koshi Morin Kentaro Miura-гийн бүр багын сайн найз нь
Яг л найз шигээ өөрөө ч бас мангака. Өөрийн гэсэн хэд хэдэн мангатай тэрэн дундаас нь хамгийн алдартай нь Holy Land гэдэг манга. Kentaro Miuraгийн хамгийн ойрын хүн байсан болохоор төгсгөл яаж өрнөхийг мэдэж байгаа цөөн хэдэн хүмүүсийн нэг. Одоогоор найзынхаа дуусгаж чадаагүйг дуусгахаар Berserk-ийн манга дээр ажиллаж байгаа. Kentaro Miurag нас барснаас хойш гарсан Koji Moriгийн ажилласан чаптерууд бол тун давгүй явж байгаа. Donovan Guts-ийн өнгөрсөн амьдрал дээр гардаг Guts-ийн өргөмөл аав Gambino-гийн хөлсний цэрэг. Gambino Guts-ыг Donovan-д хитгэн зоосоор нэг шун зараад Donovan Guts-ыг хүлж байгаад хүчрхийлдэг. Дараа нь Guts өшөөгөө авч дайны талбар дээр алдагч Guts-д асар том траума үлдээсэн байдаг. Chapter 83 нь Eclipse-ийн үеэр гарч байсан Lost Chapter. Хамгийн анх Young Animal магазин дээр гарч байсан ч official volume дээр байдаггүй. Энэ талаараа Kentaro Miura хэлэхдээ хитрхи эрт Berserk-ийн ертөнцийн талаар их мэдээлэл өгчихсөн гэж хэлж байсан. Энэ chapter дээр Griffith Femto болж байгаа бас God Hand-ийн талаар гэх мэт олон зүйлс гардагч. Яг үнэндээ энэ chapter бол non-canon chapter. Berserk Musou 2016 онд гарч байсан Omega Force студийн хийсэн Hack and Slash төрлийн Berserk-ийн тоглоом. Англи нэр нь болохоор Berserk Band of the Hawk гэдэг. Энэ тоглоом нь зүгээр л Dynasty Warriors гэдэг тоглоомын risk-ийг хийсэн хувилбар. Мангар олон цэргүүдтэй байлдаж байгаад сүүлд нь нэг боссыг ялаад яваад байдаг. Тэгээд өөр ерөөхдөө сонирхолтой юмгүй энийг байнга давтаад байдаг болохоор нэг сонирхоод тоглоод байхаар төрлийн тоглоом биш. Omega Force-ийн яг ийм risk-ийг хийсэн өөр олон тоглоомууд байдаг. Attack on Titan, One Piece, Gundam, Fist of North Star гээд зөндөө тоглоомууд байдаг. お前はもう死んでいる。何? Studio Gaga нь Kentaro Miuraгийн үүсгэн байгуулсан студи. Berserk-ийн чаптеруудыг арай хурдан гаргах гэж Studio Gaga-г байгуулж өөрөө ажилдаа сонгож авч байсан. Studio Gaga нь Kentaro Miurag нас барсны дараа Koji Moriтай хамтарч Berserk-ийн шинэ чаптерууд дээр ажиллаж байгаа студи. Guts-ийн сэлэмний урт ерөнхийдөө байнга өөрчлөгдөж байдаг. Харж байгаа өнцгөөс хамаараад заримдаа 1 м аль эсвэл бүр 5-6 м юм шиг харагдаад байдаг. Guts-ийн сэлэмний яг official урт байдаггүй ч сэлэмний урт нь дунджаар 1.50-аас 1.80 хооронд байдаг. Энэ бол нэлээд дээр үеийн фануудын онол. Skull Knight бол хаан Geyserek. Хоёулаа арга ясан хуйг өмсдөг. Your Highness гэж яг нэг тийм royal статустай хүн шиг дуудагддаг. Сүүлд гарсан чаптерууд дээр Guts Blood Memory гэж Berserk Armor-ын өмнөх хэрэглэгчийн нас барсан үеийн дурсамжийг нь хардаг. Guts-ийн харсан зүйлийг Skull Knight хэлэхдээ чиний харсан зүйл бол тэнэг хааны төгсгөл. Дуусчгүй шөнөөр тэнүүчлэх уур хилэнгийн эхлэл гэж тайлбарлаж өгдөг. Эндээс харахад бараг л батлагдсан онол. Ишноос бол нэг панел дээр л гараад өнгөрдөг. Яг чөтгөр ч юм уу, яг нэг тийм юу нь мэдэгдэхгүй жижигхэн дүр. Хальт гараад өнгөрдөгч Berserk community донд нэг тийм joke маягийн дүр болсон. Berserk-ийн хамгийн хүчтэй дүр. Бүх юмний ард байдаг чөтгөр бол Ишноос. Guts азар л амьд гарсан эдэргээд ер нь нилийн Ишноостой холбоотой жокнууд зөндөө байгаа. Энэ хүрээд энэ удаагийн парт өндөрлөж байна. Удахгүй ар араас нь оруулаад явахлахоор subscribe дараад дараагийн бичлэг хүртэл түр баяртай.